За хүчин төлөлт хотоогийн шалгалтын 5 дугаар хичээл эхэлж байна. За бид нар өнөөдөр сонсох шалгалт болон үнсэх шалгалтаа үргэлжлүүлээд явна. За энэ удаа харин сонсох шалгалт 5 асуулт орж ирж байгаа. Үнсэх шалгалт маань 8 асуулт орж ирж байгаа. Харьцангуй энэ асуултууд олон байгаа. За тэгэхээр бидний үүс өнөөдрийн сонсох шалгалт 17-аас 21 болохоор энэ харилцан ярианы агуулгатай ижил хариултыг сонгох байгаа бол бусад энэ үнсэх шалгалтын асуултууд нь болохоор урд өмнө бидний үзчихсэн текстэнд дундах хаалтанд зөвөрөлтийг нөхөж бичих мөн текстийн агуулгатай ижил агуулга бүхий энэ хариултыг сонгох гэсэн ийм даалгавруудыг бид нэр гүйцэтгэх байгаа. За ингээд хичээлдээ орцгоё. Даэмэл 듣고 보기와 같이 대화 내용과 같은 것을 고르십시오. 보기. 요즘 한국어를 공부해요? 네. 한국 친구한테서 한국어를 배워요. 자, 뜻을 эхлээд сонсох шалгалт руугаа эхлээд оръё. Энэ удаагийн сонсох шалгалт 17-аас 21 5 асуулт байгаа. Ерөнхий бүгдээрээ энэ харилцан ярианы агуулгатай адилхан зүйлийг сонгох, адилхан хариултыг сонгох ийм даалгавар өгсөн байгаа. За эхлээд бид нэр загвараа эхлээд уншаад үзье. За загвар нь болохоор "요즘 한국어를 공부해요?" гэж энэ тийм. Тэгээд "네, 한국 친구한테서 한국어를 배워요." 이임 하릴쌍 ярэ орж ирж байна. За орчуулцгаа юм өөрөө. "요즘" гэх юм бол сүүлийн үед гэсэн үг л дээ уу гэвэл тийм ээ. Тэгтээ Монгол хэлнэн дээр болохоор одоо солонгос хэл сурч байгаа мó гэж асууж байна тийм үү? Тийм ээ. Солонгос найзаасаа солонгос хэл сурч байна. Тийм үү? "한국 친구한테서 한국어를 배워요." За хариултууд нь 1. Намжаанын학생입니다. Энэ эрэгтэй бол оюутан гэж байна тийм үү? Ёжанын хаккёэ танимнида. Энэ эмэгтэй сургуульд сурдаг. Намжаанын한국어를 가르칩니다. Энэ эрэгтэй солонгосл заадаг гэж. 4-р нь болохоор ёжанын 한국어를 공부합니다. Энэ эмэгтэй солонгосл сурч байна гэсэн. Ийм дөрвөн хариулт өгсөн байна. Энэ чэнэс бид нар 100 хариултын 4-р хариулт. 한국 친구한테서 한국어를 배우고 있어요. 애니 임хтэй 여자는 한국어를 공부합니다. 그래서 이 말을 저 말을 바꾸네 그치. 17번 민수 씨, 미안해요. 지난번에 빌린 책을 오늘 못 가져왔어요. 그래요? 내일은 가져다 줄 수 있어요? 네, 그렇게 할게요. 자, одоо 약 асуултууд руугаа оръё. 17. 에클레드 임흑태는 ярьж байна. 민수 씨, 미안해요. 지난번에 빌린 책을 오늘 못 가져왔어요. 에클레드 듣선. 아, 그래요? 내일 가져다 줄 수 있어요? 네, 그렇게 할게요. 민수 씨, 미안해요. 오칠하래, 티미? 응급성 오다 앞치웠어, 너머. 오늘도 앞치웠어, 못 가져왔어요, 앞치웠어. 아, 그래요. 내일은 가져다 줄 수 있어요. 마라가시 앞치웠어. 네, 그렇게 할게요. 자, 되기에. 되기 왔나, 그치, 티미? 억지 하루도 넣었어, 여자는 내일 책을 가져올 겁니다. 애님, 그때 마라가시 너무 앞치웠어. 하여튼, 남자는 여자에게 책을 빌렸습니다. 이 эрхтэй, 이 эмхтэйгээс ном зээлсэн гэж байна, тийм үү? А энэ дээр бол дээр ном зээлсэн гэж байна. За, 3-р нь болохоор намжаанын чигэм чэгэл гажиггүй исэнда. Энэ эрхтэй одоо номоо аваад байж байна. Өөрийнхөө номыг одоо аваад байж байна гэсэн хариулт байна. 4-р нь ёжанын намжаагээ чэгэл батчи мод исэнда. Энэ эмхтэй, энэ эрхтэйгээс ном авч чадаагүй гэсэн юм. 4 хариулт өгсөн байна. Энд чэнэс бидний зөв нь болохоор "내일 가져올 겁니다." "마르가시 앞치르나" 그치, 티미? "내일 가져다 줄 수 있어요?" "가져다 줄 수 있어요?" "마르가시 앞치르시 чадах уу?"
그렇게 할게요. 되게 했어. 네, 뭐. 그런데 이틀간 하루일때 날로 네들 하루일때 하네, 그치? 자, 밑으로 승급선 자기들, 오래를 이래도 자기들 다음 걸로 봐야 좀 더 이렇게 힐득. 일곱이다 그래서 일부리고 이렇게 우제 응급한 조대. 날로 우리 다음 걸로 하더라고 무슨 말인 도가 이번 주 또 이렇게 힐득. 여자는 내일 책을 가져올 겁니다. 마르가시 남아치는 그 친구는 약속을 꼭 지킬 것입니다. 그랬는데 자고 훌훌나. 이 책은 별로 어렵지 않을 것이다. 희추 비시 바하 그치. 뭐 다음 것은 팀 어떻게 가르쳐 그쳐요. 이니 비트는 사미자 그렇대 그치. 자 돈에 들어가는 비트를 우측 희추에 있는 길 불어서 네드그루이 저리로 후설 저리 길 그랬으니 басник нөхцөл байна. Рүггэё гэсэн хэлбэрээр илэрнэ. Зөвхөн нэгдүгээр үетэй зөвхөн хэрэглэгдэнэ. Крэкэ хаггэё. Тэгье. Тэгэх болноо. Би тэгэх болноо гэсэн үг. Өнөөрн живэ илжиг дөрөвгэё. Дөрөвгэ. Өнөөдөр би гэртээ ирнэ гэж тийм ээ. Нэгэ кэ ирэл хаггэ. Би тэр ажлыг хийе. Нана нэгдүгээр үетэй зөвхөн хэрэглэгдэж байгаа. Нэгдүгээр үеийн үеийн зорилгыг илэрхийлсэн юм. Нөхцөл байна. 자, 사이 데려 갔은 신의 은혜도 아니, 이니기 다 혹은 알아둔 거라는 시점에. 자, 18번 우리 아이가 탈 자전거 좀 보여주세요. 이 아이가 탈 거예요? 이쪽에서 골라보세요. 이 노란색 자전거가 예쁘네요. 이걸로 주세요. 아, 근데 의자가 우리 아이한테 너무 높진 않겠죠? 그럼요. 이 아이 정도면 탈 때 불편하진 않을 거예요. 드니들 아르나임. 아르나임들의 밑에 저도 어쩌던 여위. 자 우리 아이가 탈 자전거 좀 보여주세요. 그진 티모 만화 후크 오너 탈 오너 언더도고 주셨고요. 그진 티모 이 아이가 탈 거예요. 자 이니 예스는 그 이래도 됐어. 다음 걸 밤주도 걸지르죠. 이 누구 오너 이모 이쪽에서 골라보세요. 인히스케스 인탈라스 선거 두제레 그진 이 노란색 자전거가 이쁘네요. 인샬 도고 이 흐르기 힘든 거지, 때문에 이걸로 주세요. 우기로 거래, 운이고 거래 그래서 때문에. 아 근데 의자가 우리 아이한테 너무 높지 않겠죠? 아 그때는 소튼 만나고 때도 운드르트코비츠 않겠죠? 운드르트코비츠 때 그죠, 소진데요. 자 그러면 들고 야호 때문에 이 아이 정도면 탈 때 불편하지 않을 거예요. 인 후흑띠인 지르흑띠 벌 그치 이 정도면 인 후흑띠 벌 온흑 이구축구이 타구 보스 불편하다 죽을 배하하 그치 자 해롤트띠 우치 이니그르흑띠 여자는 자전거 가게에서 일합니다. 이님 그때 인디리고트 아질득 일합니다. 여자는 노란색 자전거를 살 겁니다. 이님 그때 샤른긴 온도도익 아후 벌은 호틀든 아후 벌은 남자는 아이와 함께 가게에 왔습니다. 이렇게 후흑띠 함께 데리고 일승 남자는 아이에게 자전거를 선물했습니다. 빌길승 선물했습니다. 그지 티모. 자, 이때 비트너를 이 데리고 가고 그때 이질큰 하루일트를 허일도걸 하루일트 노란색 자전거를 주세요. 티모. 이 샤름긴 도구익 өгөөрэй гэж нэмэхдээ хэлсэн байгаа тийм үү. Тэгэхээр энэ дуу худалдан авах нэ гэж. За, нэё гэсэн төгсөх нөхцөл орж ирнэ. Энэ ерөнхийдөө нэг сая шинээр олж имцсэн мэдээллийн тухай өгүүлэгчийн болсон гэж хэлдэг юм баймж тухтай юм төгсөх нөхцөл байгаа. Гол төлөв үйлс нь 2 3 дугаар видеоор байна гэдгийг анхаарах хэрэгтэй. За, и нуурансэг чажонгога ипүнэё. Энэ дуугүй хөөх юм байна гэж юм тийм ээ. 자, 나는 친구를 만나네요. 이 нэгдүгээр үетэ зөгцөхгүй гэсэн үг. 1-р үетэ нэгтэ зөгцөж орж ирэхгүй ээ. Минзэвс энэ친구를 만나네요. Тэр уулзаж байна гэж
тийм ээ. Уулзж байх чинь гэж. Наны мани бапнаё. Би энэ нэгдүгээр бид дээр орж ирэхгүй гэж тийм ээ. Харин 3 дугаар бид дээр чөлсөө бапнаё. За үгүй байгаа юм байна. 3 дугаар бид дээр орж ирж байгаа юм. Тэр энэ зөвхөн 2 3 дугаар бид дээр хэрэглэгддэг ийм төгсөх нөхцөл байх нэ. За дээр гарсан шигнүүд шинэ өгнүүд орж ирж байна. 19번 이 물건들 버리시는 거예요? 네, 제가 외국으로 이사를 가서요. 아직 쓸 수 있는 물건이 많은데 제가 가져가도 돼요? 네, 필요하시면 가져가세요. 자, 19-ийг цогтой үздэгээ. 19-ийн эхнийх нь болохоор энэ ийм үлгөөндөл борисинэн гоё. Энэ юмнууд хайж байгаа мó гэж. Борисинэн гоё хайж байгаа мó гэж тийм ээ. Нэ, чэгэ вэгүгөрө исараа гасаё. Тимэ, би гадаад руу нүүх болоод гасаё. Энэ гасаё гэдэг энэ холбох нөхцөлч гэсэн энэ өгүүлбэр төгсгөж орж ирсэн байгаа нэг анхаарах хэрэгтэй. За, эмхтэй ярьж өгнө. Ажиг сэлсвийн мөлгөөний маннд чэгэ гажуугаад дэё гэж тийм ээ. Ажиг одоохондоо гэсэн үг л дээ тийм ээ. Одоохондоо. Гэтэ энэ монгол хэлэнд таарч орчуулах жорж хүнгүй л дээ. Сэлсвийн мөлгөөний маннд хэрэглэж болохоор зүйл их байна. Чэгэ гажуугаад дэё. Би авч болох уу? Би авч явж болох уу гэж тийм ээ. Нэ пирэ хашимын гажуугаасаё. Өө тэг тэг хэрэгтэй бол аваарэ гэж. Аваад яваарэ гэж тийм ээ. За хариултуудыг үзэх юм бол 1-р нь намжаан нь соёо хаал мөлгөөний мансныда. Энэ эрхтэй худалдаж авах ёстой ийм зүйлүүд олон байна. 2-р нь намжаан нь вэгүүгээс исарал вассмида гэж тийм үү. Гадаадаас нүүж ирсэн исарал вассмида. Дээр болохоор вэгүүг рүү исарал гаасоё гэж орж ирсэн тийм үү. Нүүж явах болоод гэсэн тийм үү. Загуурдах нь болохоор ёжаан нь вэгүүг рүү мөлгөөнөөр бүнээсмида. Энэ юмхтэй гадаад руу энэ юмнуудыг явуулсан гэж ийм утгаар дээр гарч ирэвгүй. За 4-р хариулт нь ёжаан нь намжаа의 물건을 가져가고 싶어 합니다. 이 нэмхтэй нэрхтэйгийн юмнаас авч явахыг хүсч байна гэсэн. За энэ зөв хариулт нь болохоор 4-р хариулт болж орж ирэх нэ гэж тийм. Чэгэ гажуугаад дэё гэж асуусан байгаа тийм ээ. Тийм учраас би авч явах болох уу гэж тийм өөрөө хөсөл зэргийг илэрхийлж байна. За бид нэр үлийн хийсний хүндэтгэх шин нөхцөлийг бид нэр дээр нэг цус турдаад өнгөрсөн. А тэгвэл энэ үлийн үндсэнд залгагдаж энэ үлийн хийсний хүндэтгэх шин нөхцөлийг бид нэр сайн хэрэгжүүлж сурах хэрэгтэй юм. Солонгос хэл боллоор энэ хүндэтгэлийн нөхцөл, хүндэтгэлийн энэ хэрэгэл бол маш их өгдсөн юм хэл гэдэг бид нар бас мэдж байгаа. 20번. 부산까지 가려고 하는데요. 기차가 몇 시에 있어요? 네, 손님. 잠시만요. 1시간 후에 있어요. 자, 20-р асуулт орж ирж байна. За, 20-р асуулт төмөрөө хамтдаа үзээд орчуулга явуулцгаая. Бусанкаж гарёго хананде. 기차가 몇 시에 있어요? 그치 тийм үү? Бусан хүртэл явах гэсэн юм аа. Тийм ээ. Галт тэр хэдэн цагт байгаа вэ гэж. 네, 손님. 잠시만요. 자, 다 түр хүлээгээрэй. 되네. 그래서 1시간 후에 있어요. 네트킨 따라 와야 간 바나 그죠? 되모. 저는 혼자라서 서서 가도 괜찮은데 더 빨리 갈 수 빨리 갈 수 없을까요? 내가 간차로 болохоор зогсооч явж болно. 일루 хурд явж болох уу 그죠? 되모. 비드네 데어 үзсэн 는데 гэдэг энэ холбох нөхцөлийг ихвчлэн орчуулахдаа 2 үгэлбэр болгоо салгаад орчуулсны илүү намчтай байдаг гэж бид нэр дээр хэлсэн байгаа. Энэ дээр мөн адилхан өгүүлбэрийг хоёр болгож
орчуулсан баг та анзаарч байгаа. За, тэний дараа кро면 20분 후에 출발하는 기차가 있어요. 아, 그걸 20분 따라 흐트럭 갈들 байгаа юм байна гэсэн. За, 이 харилцан яриа гарч байна. 자, 이 하리츠 이레니 도어 4분 하루도 өгсөн байгаа. Эхнээс нь үзье. 남자는 부산에 빨리 가고 싶어 합니다. энэ эрэхтэй 부산으로 хурдан явахыг хүсэж байна гэж тийм үү. 2-р нь болохоор 남자는 친구와 부산에 가려고 합니다. энэ эрэхтэй болохоор 나이스테가 쭉 부산으로 явах гэж байна гэж. 자, 3-р нь болохоор 남자는 20분 후에 별을 사려고 합니다. 이 이렇게 허름이었던 따라 비겟 아홉 그친. 자, 그렇든 남자는 부산까지 앉아서 가고 싶어 합니다. 이 이렇게 부산 호텔 소가디오 회구스주에나 그친 팀. 자, 이 두루 하루 두 흑성 주 하루 두 날로 남자는 부산에 빨리 가고 싶어 합니다. 대리 흑성 원래 또 빨리 갈 수 없을까요? 일로 호텔 여주 보고 그친 팀. 하리츠 이런 데 팀 갔은 팀 인체스 두 하리트는 네그두 하리트 하나 그치 오마 하리오고 인 리오고 그심 흑슬 절로 자심 녹슬 이끌득 자인 몽골니 어떤 울트긴 디알라 엘버트슨 이래도 제가 다투고 하는 녹슬 때 이래 다 하리츠 이임 어떻게 돼 이임 녹슬 왜가 자 도화를 한번 인 부산에 가려고 합니다. 부산 여화 그치 때 부산 가려고 기차를 탔습니다. 부산 여화 갈트긴 소승 한국어를 배우려고 한국어 학원에 다닙니다. 슬렁슬 소르하 슬렁슬니 담지한 여우주엔 그스 뭐 하려고 이념을 흡수절로 자네 그치 자들 걸슨 신우는 괜찮다 기차 출발하다 그슨 고로운 걸쯤엔 21번 여보세요? 여기 305호인데요. 아이들이 잘 침대가 필요해요. 아, 네. 만 원을 더 내셔야 하는데 괜찮으시겠어요? 괜찮아요. 그런데 침대 두 개를 빌릴 수 있어요? 아이가 둘이라서요. 죄송합니다, 손님. 침대는 한 방에 하나만 더 들어갈 수 있습니다. 자, 자 다르긴 아솔트로리. 자몽 하리츠에레 어쩌른. 자, 임흑대는 흘려야 되겠죠, 님. 여보세요, 여기 305호인데요. 여보세요 이거 되면 빼놓고 쓰고 되면 얘는 고름선 다운 더 들어 가이나 아이들이 잘 침대가 필요해요. 혹도 돈떡 이엠 얼 흐르게 되나 그치 되면 안에 만 원을 더 내셔야 하는데 괜찮으시겠습니까? 되면 10,000원 님들 흐르게 주외로 그치 되면 괜찮아요. 되면 주외로 그치 되면 그런데 침대 두 개를 빌릴 수 있을까요? 두 개를 빌릴 수 있어요. 그때 허이러러 합쳐서 호 그치 두 개를 빌릴 수 있어요. 아이가 둘이라서요. 자, 밑으로 내일은 헬스 헐벅넉슬러 오글브리 도스그지 이거지 벌나 그치 둘이라서요. 허이러옥 배가 벌거 그치 죄송합니다. 오실라래 손님. 죄송합니다. 손님. 오실라래 오실라래 그치 침대는 한 방에 하나만 더 들어갈 수 있습니다. 네 그런 어른으로서 네 그런 зөвхөн 네글 일부 орж болно гэсэн энэ солонгосдөр яг ингэ хатаж орчуулж болохоор байна. За, хариултуудыг нэг үрчлэн үзье. Нэгдүгээр хариулт нь болохоор방에 아이들 침대가 있습니다. энэ өрөөнд хүүхдүүдийн ор байна гэж юм тийм үү? За, хоёрт нь болохоор 여자는 방을 예약하려고 합니다. энэ эмхтэй өрөө захиалах гэж байна гэж юм тийм үү? өрөө захиалах гэж байна. 3-р нь болохоор мөрөөрөө чиндэрэл бийлс үйсмида. Үнгүй, мөрөө гэдэг нь үнгүй гэсэн үг. Үнгүйгээр ор зээлж авч болно гэж. Зээлж авч болно. 4-р нь болохоор
여자는 침대 두 개가 더 필요합니다. энэ юм ихтэй болохоор ор хоёр ширхэг хэрэгтэй байна гэж. За тэгэхээр энэ дээр харилцааны ирээний агуулгатай ингээд үзэхэд зөв хариулт нь 4 байж яа гэж. За энэ оя ая ёя гэсэн энэ үеийн ухтал заасан нөхцөл орж ирнэ. Тухайн үйл өрнөж байж дараагийн үеийл биелнэ гэсэн тийм утга заадаг. Монгол хэлэнд болохоор тэгж байж гэмээн гэж орчуулагдана. За жишээлбэл бид нэр жишээг нь үзье. Мануунл то нэшоя. 100,000 won төлж байж болно гэж чинь тийм үү? Кофе를 한 잔 마셔야 정신이 날 것 같다. 1 아이 커피 오주 외질 гэж чинь тийм үү? 오주 외질 ухаан санаа зэгцрэх юм шиг байна гэж чинь тийм үү? Конгангий жоая. Мусын нэрэдэнжи чарал суу있습니다. Ирүүл сарвал байж байж л ямар нэг ажлыг сайн хийж чадна гэсэн. За тэгэхээр энэ ухтал заас ийм нөхцөл байна. Энийг бол бид нэр хараад өмөрөх хэрэгтэй гэж. За ингэж бид нар одоо унших хэсэг рүү орцгоё. За бидний унших тасгал дээр болохоор бүгд дээр бид нар бас үзэжсэн текст өгдөн текстийн дунд хаалт нөхөж бичих ийм даалгавар өгдсөн ийм хэсгүүд орж ирдэг. 62-61-р асуулт бол бас энэ төрлийн асуулт байна. Эхлээд бид нэр тексттэй сайн ойлгож, бүгдийг нь сайн ойлгож уншиж хэрэгтэй. Түүний дараа тухайн хаалтанд орж болох үгийг төгж бичих юм аа гэж. За, текстийг нь эхнээс нь үзэх юм бол "저는 어제 친구하고 재미있는 옷가게에 갔습니다." 되미? 비 өчтөр найзтайгаа сонирхолтой хувцсны дэлгүүрт очив. 그 가게에서는 우리가 티셔츠에 크림을 직접 그릴 수 있습니다. 그치? 그 델리버트 뭘 하노? 비드너 энэ 후톨크인도 зурга өөрө шууд зурж болно гэж. 후톨크니хан зургийг өөртөө зурж болох нь, тийм үү? 크림을 그려서 주면 그것을 티셔츠로 만들어 줍니다. 그러니까 зурган зураад өгөх юм бол 돈이익 нь 후톨크 болгоод 희게도 되고 그치? 어제 우리는 티셔츠를 하나씩 만들어 입었습니다. 어제들 비드너 нэг-нэг하나씩 нэг-нэг 부도록 хийж өмссөн. Катн тишёцрол ивэника чингуга то сужунхаг энекэжмида. Адилхан буудуулах өмссөн чинь манай найз илүү тийм эрхэм сайхан санагдсан нэкэж ясмида гэж тийм үү. Кө уусл гэд нөгөө хаалт маань орж ирж байна тийм үү. Чингуга сэнгэг нарко гатаё. Сэнгэг нарко гасмида. За тэгэхээр яг нь тэр хувцсан гिचгээд хаалт орж ирж байна. Доотлын хариултуудыг нь харах юм бол нэгдүгээрх нь манданжи хийснээс хойш. За хоёр дахь нь болохоор мандан хүвэ хийсний дараа. Гурав дахь нь болохоор ивэлдэ мада өмсөх бүрт. Дөрөв дэх нь ивэ басо өмсөж үзээд гэж. За энэ дээр хамгийн тохирох хариулт нь болохоор 3 дугаар хариулт өмсөж үзэх бүрт манай найз санагдах юм шиг байна гэсэн. Ингээд тухайн алтан дорх үгийг гүцээж болох нэ. Зөв үрэлт нь 3 дугаар хариулт байна тийм ээ. Ивэлдэмада сэнгагийн анда гэсэн ийм хариултаар бид нэр хариултыг сонгосон. За текст нэжил байгаа. Ахад нэг асуулт гарч ирэн 62 дугаар асуулт. Агуулгатай ижил зүйл нэг юм гатан гоосрой гурван шимшээ гэж байна тийм ээ. Дээрх текстэд агуулгатай ижил зүйлийг сонгоно. За бидний хариултуудыг эхнээс нь үзье. Нэгдүгээр хариулт нь "저는 어제 친구와 티셔츠를 구경했습니다." Найзтайгаа цуг тэр футболкийг харсан гэж байна. Гүгэнсэнийда. Хоёр дахь нь болохоор "저는 친구의 티셔츠를 사려고 사러 가게에 갔습니다." 비 나이즈다 나이즈인 하 풋볼킥 아우하르 딜구르 орсон 그치. 자, 3번 нь болохоор "가게에서 우리가 원하는 그림을 그려주었습니다." 그 딜구르트 야슨 байх нь уу? "Бидний хүссэн зургийг зурж өгсөн, 그려주었습니다." 4번 нь
우리는 같은 티셔츠를 입고 더 가깝게 느껴졌습니다. 가깝게 느꼈습니다. 비드너 아틀한 футбол гүмсөд би бинэ илүү тийм ойр дотн мэдэрсэн гэсэн ийм дөрвөн хариулт байна. Энэ хамгийн боломжтой энэ зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт юм тийм ээ. Катэн дишөсрэл ибоника чингуга то сожон хагийн хэлсэнтэй. Энэ адилхан футбол гүмссэн чинь найз маань илүү тийм эрхэм санагцсан гэсэн. Ингээд адилхан агуулгатай үг нь хариулт нь энэ байна гэж. Гэтэ бид нэг бүрчлэн уншаад үзэхэд болохоор өчтөр дишөсрэл гүгэн хада гэсэн байх тийм үү? Нэгдүгээр хариулт. Тэгэхээр бид нар мандрои болсмида гэсэн байна. Чингуэ тишөсрэл саруу гасмида гэж найзынхаа бутулкыг авахар яваагүй тийм үү? Бид нар болохоор тэр жемийн укаге чингу хаго найзтайгаа цуг энэ дэлгүүд очсон. Кэрэгө гагэээсо кэрэж юусмида гэж энэ тийм үү? Энэ дэлгүүрээс дэлгүүр бид нарт зурж өгсөн гэсэн ийм үг орчинд. Гэтэл бид нэр текстэн дээр маань бид нар өөрсдөө직접 그릴 수 있었습니다 гэж тийм үү? Шууд бид нар өөрсдөө зурж болно, өөрсдөө зурж болно гэж. Тэгэхээр бидний зөв хариулт 4 дугаар хариулт байна гэж. За 65 66 дугаар асуулт орж ирж байна. Мөн дээрхтэй адил хаалтанд үг нөхөж үжих мөн ижил ухтаа зүйлийг сонгох ийм хоёр асуулт орж ирнэ. За текстийг нэг бүрчлэн орчуулах юм бол эхнийх нь чанаан цагийн цааны харуул жонгийн хамын сайн меморор хамнида. Унтахаа өмнө тухайн өдрийнхөө харуул тухайн өдрийнхөө харуул жонгийн хамынсо гэж тухайн өдрийн бүгдийг ингээд зэгслээд гэсэн юм утгатай байна тийм үү? Меморор хамнид тэмдэглэл хөтлөдөг гэж байна тийм ээ. Мөнжө өнөөдөр ирээнэн ил жүмээсо чараанер се гажирл сүмнида. Эхлээд бид нэр эхлээд яах нь өнөөдөр болсон үйл явдал дундаасаа болсон энэ ажил хэрэг дундаасаа сайн хийсэн гурван зүйл чараан ир сайн хийсэн зүйл сэгэжрэлсэнийг гурван зүйлийг бичдэг гэж тийм үү. Кроке хамьяан тэгэх юм бол химдэн харуулал зөвхөн ижилсэн юмсэнийг. Тэгэх юм бол юм хитсэн үеийн өдрийг барж багч гэсэн мартаж болдог. Кө таамын нээр хал ирэл түүний дараа маргааш хийх ажлаа гэдэг нэг хаалт маань орж ирж байна. За тэгээд үргэлжлүүлээ ямар ч гэсэн текстэн бүгдийг орчуулад үзэх юм бол Кромён тэгэх юм бол жүнён ирэл ижөө бүрэж анаа сойч усныда чухал ажлуудаа мартахгүй сайн байдаг мартдаггүй учраас сайн байдаг гэж тийм ээ. Ирокке меморол хамён ингэж тэмдэглэл хөтлөвөл сингаг маань хальтэ бода хару харуурэл хэшинто чал жомьяар суу있습니다. Ингээд тэмдэглэл хөтлөх юм бол зүгээр бодож байснаас илүүтэйгээр мөө буда тэрнээс илүүтэйгээр өдөр бүрийг өдөр өдрийг илүү сайн тэнцэгчтэй сайн өнгөрөх чадна гэсэн ийм үг орж ирж байна. За бид нар энэ нөгөө хаалт нотор ямар хариултыг нөхөж өгөх вэ гэж. Хариултуудаас бид нар үзье. Нэгдүгээр хариулт нь чого бомнида. Бичиж үзнэ гэж нэ бичнэ. Хоёр дахь нь чогге тэмнида. Бичих болдог гэж нэ бичих болдог. Чоголка амнида гэж нэ. Бичиж тэмдэглэдэг юм уу? Бичт юм уу? Яа гэм блэ гэж байна гэсэн үг л те. Чоголка амнида. Бичт тэмдэглэдэг юм уу гэж байна гэж. Чоголко гасмида. Бичт тэмдэглэх юм шиг байна гэж. Бичт тэмдэглэх юм шиг байна гэж. За тэгэхээр бид нэр зөв хэлэлт нь чого бомнида. Тэр энэ дөр гол нь бид нэр харах зүйлүүд нь болохоор энэ өгүүлбэрүүдэд өгсөгчгоо. Хэлбэрүүдийг сайн ажиглаж харах хэрэгтэй юм л да. Тухайн энэ тексттэй хамгийн сайн үйлдэх үг төгс нөхцлөөр төгссөн үгийг сонгож бичихнэ. Энэ бол нэгдүгээр хэлэлт байлаа гэж. Бид нэр зөвөр үйлбэрүүдийг төгсөгдөг юм зарим хэлбэрүүдийг нэг маш товчхон авч үзье. Оо я бода гэсэн ийм төгс нөхцөл байдаг. Энэ болохоор Монголд нь хийж үзэх гэсэн туслах хөөтэй их адилхан утгатай юм л да. Нээр хал нээрэл чогоо бомнида. Маргааш хийх ажлаа бичээд үздэг, бичдэг гэсэн үг нэ. Момо чоггэ денда. Мо тэх болдог. Маргааш хийх ажлаа бичих болдог. Нээр хал нээрэл чоггэ денда. За мөн
뭐뭐 해도 된다 그래서 이임 도스 러지 절득 내일 할 일을 적어도 된다 마르가시 가실란 비지 벌나 제 벌나 먹었으니 제 벌나 을까 하다 적을까 합니다 미치기 뭐 그죠 그죠 어찌죠 적을 것 같다 미치기 힘씨고 이는 도스 클리브로드 그들 사양 누들지 사양 이쯤씩 그렇게 이네 뭐 사양하라 다 그렇게 막 그죠 자, 사니 텍스트에서 ахад нэг асуулт гарч ирж байгаа тийм ээ. 66 дугаар асуулт. Дээрх текстийн агуулгатай ижил зүйлийг сонгоно, ижил хариултыг сонгоно гэсэн байгаа тийм үү. За, эхнийх нь харвэ чалмуутан ирэл сосо чонгниамнида. Тухайн өдрийн тийм буруу хийсэн зүйлээ бичтэнэгэлдэг. Хоёр дахь нь ачми ирунаса үн хал ирэл сүмнида. Өглөө босоод бичдэг гэж нэ. Гурав дахь нь Ижоборин илдэрэл цааги жанэ мэмо ханда. Марцсан зүйлэн унтгэ хаумэн тэмдэгэлдэг гэж бэн. Дүрүфтхэн мэморол хамянсо харвээ ирэл сэнгэг ханда. Бичит тэмдэгэлэнгээ тухоу дэрэхо дэрэ ажилэл хэргийг боддэг гэж бэн. Энэ цүү харвэлтэнэл дүрдүүр харвэлтөөж бэн. Бидтэр олдор цааги жанэ харвэрэл чонгни хамянсо мэморол хамнида гэсэн. Тэгээ текстэн дээр тэгж гарч ирсэн байгаа тийм үү. За бусдууд нь болохоор энэ чалмутан нэрэл соосо чонгнианда гэж гарч ирэв яасан гэвэл чал хан ил сайн хийсэн ажил тийм үү. Чараа нэрэл се гажил сүмнида. Амун ачми ирунасо. Гэгүү бид нэр цаги жанэ унтгааса өмнө гэж байна тийм үү. Мөн үнэн хал ирэл сүмнида гэгүү нээл хал ир маргааш хийх ажилла чого хумнида. Чирчсэн. А мо ижоборын илдэрэл цаги жанэ мэмо ханда гэж орж ирсэн. За энэ ижоборын илдэрэл гэж орчрэйгүү ижобориж анаасо чусми тамарч гэдгээр учраас сайн юм аа маргааш их ажиллаа гэсэн. Иймэрхүү хариултууд орж ирсэн. За зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт байна гэж. За 67 68 дугаар асуулт бол мөн адилхан. Эх асуулттай адилхан байгаа. Эхлээд текстээ уншаад нөхөж чинь дараагийнх нь болохоор текстийн агуулгатай адилхан нэг хариултыг сонгох байгаа. За эхлээд текстээ үздэгээ. Гучин аа намууга өрөө салмян сал려면 물과 공기 햇빛이 중요합니다 гэж. За цэцэг болон энэ аа цэцэг юм уу гэж. Намууга мод тийм ээ. Урт удаа амьдрах гэвэл ус агаар нарны гэрэл чухал. За тэгээд нөгөө хаалт маань орж ирнэ. Магор юм ёо. Үүнийг хай гэвэл үүнийг сэргийлье гэвэл хавнул хангус моё моан уая амнида. Энэ цэцгийн сонуудаа нэг газар руу бөөгнүүлж тавих хэрэгтэй. Тийм үү? Бөөгнүүлж тавих хэрэгтэй. За кригу мүрээ жожин сүхөнөл хавн арэ нунн готоо ч үн бамбуу. А усанд норхсон альчуур цэцгийн савн доороо бас тавих юм бол их сайн арга болдог гэж байна. Дуу집안에서 공기가 잘 통할 수 있게 방문을 열어 놓으면 좋습니다. 아 공기가 통하다 그러면 агаар 설치 агаар 냅트릭 гэсэн үг тийм үү. За тэгэхээр өрөөнд агаар сайн орохоор тийм хаалгаан сайн онгойлох бол сайн онгойлох хэрэгтэй. Машимагро эцэстэн ёоингл үрэ хайтай наа урт хугацаагаар аяллаар явах үедээ тийм ээ хэппиши чал төрөө үжи анын гот нарны гэрэл сайн орж ирдгөө газар хавнул нунн гошиж юусмэда энэ цэцгнийхаа савгийн соёог тавьбал сайн байх нэ гэж хариулт нэгдүгээр 67-гийн нэгдүгээр хариулт нь хэпписэл бунн гот тийм ээ хэпписэл бунн гот нарны гэрлийг харах зүйлийг гэж нарны гэрлийг тусдаг зүйлийг гэж тийм үү. Гүнгийга төрөөнөн гүсэл энэ агаар орж ирэх агаар орж ирэхийг гэж тийм үү. Агаар орж ирэхийг хавны гүши пинэн гүсэл цэцгийн энэ савнд цэцэг дэлгэрхийг түүний дараагаар мүри балли өвсөйжинэн гүсэл ус нь чигшлэн хурдан алга болдог зүйлийг гэж. Алинаас нь хамгаа сэргийлэх хэрэгтэй юм бэ гэж тийм ээ. Мөрийг балли өвсөйжинэн гүсэл маггивээсо. Энэ болохоор зүгээр үлдэх нэ гэж.
그들 물에 젖은 수원 때문에 이니그 인 아울건들 볼 물, 우스 гэдэг энэ үгийг гарч ирж байна шүү тийм ээ. А тэгэхээр энэ зөв хэрэгтэйг нь болохоор бид нэр энэ ус агаар нарны гэрэл чухалч гисэн энэ усанд норсон альчуур тийм ээ. Энэ болохоор энэ чигчлэгийг сайн хамгаалдаг юм аа гэд ингээд үзээд энэ хариултыг нь сонгож авах нэ гэж. За тэрний дараа 68 дугаар асуултлаар мөн ижил утгатай хариултыг сонгох байгаа. Хариултуудыг үзэх юм бол сүүнэл хабунаны ноо дөөе амнида. Ноо ноое амнида. Тийм ээ. Дотор нь хийгээд орхих хэрэгтэй, тавих хэрэгтэй. Хабунэл ёробангийн наноосо ноое амнида. Тарааж тавих хэрэгтэй гэж тийм ээ. Хаммунэл ёросо гунгирэл тунгаги хэе амнида. Агаар оруулах хэрэгтэй гэж тийм ээ. Агаар оруулах хэрэгтэй. Үдэнэгээд여행 전에는 화분을 햇빛에 놓고 가야 합니다. 아무튼 아이들 여기 가면 나른이 길 태웠을 때였습니다. 저희를 떠나서 고도를 떠난 집 안에서 공기가 잘 통할 수 있는 통할 수 있게 방문을 열어놓아야 합니다. 이 노동을 대체 봤습니다. 보스도 떠나서 자칫한 사람부터 태워 그때 이제 안에 넣어두는 것이 아니라 아래 доор нь тавих хэрэгтэй гэсэн байт юм. Доор нь тавих хэрэгтэй гэсэн. Ёро банги нануу ноёа амнида. Олон өөрөө салгаж тавих биш. Нэг газар хан гусэ муадуя амнида. Муаноя амнида гэсэн тийм үү. За мөн айл явахаа өмнө хэппиш нуун нута гэсэн юм. Хэппиш чал дөрөөжи анын гот. Гэрэл сайн дусдгүй тийм газар цэгийн сава тавих хэрэгтэй гэсэн байгаа. За тэгэхээр энэ ижил утгатай хариулт нь 3 дугаар хариулт байх нэ гэж. За сүүлийнх нь 69-с 70 мөн адилхан дээд асуулттай адилхан агуулга байна. За эхлээд бид нэ текстүүдээ зөвхөн орчуулъя. Чонан чинан жумаре ажу тэкбиоран сажин гуаны гасмида. Би өнгөрсөн 7 чинан жумаре өнгөрсөн 7 онгийн хэцсээр хэч юм. Хагас бүтэн сайнд ажу тэкбиоран сажин гуаны гасмида. Маш тийм өөрөмөц тийм гэрэл зургийн газар очсон. Кө сажин гуаны сонон сажин гуаны нан гэрэл зургийн газар болохоор сажинэл жиггивиан модон жумбига та дээ юмсмида. Бүх зүйлийг нь бэлдсэн байдаг гэж байна тийм ээ. Энэ зураг авахлах бүх зүйлийг нь бэлдсэн байдаг. Сажинэл жиггий жаны хажаангду хэж үгө мориду хэж үгэсмэд. Хажаангду энэ нүрийг нь бодж өгнө. Мориду хэж үгэсмэд. Бас үсийг нь засч өгнө гэж тийм ээ. Хөрийг чоёг өөлийн утто билж үгэсмэд. Бас энэ хувцс бас зээлүүлж өгдөг байгаа юм тийм ээ. 거울 속의 제 모습이 마음에 들었습니다. 다른 비율을 알아야서 민나 다득쓴 마흔 이렇게 멋진 모습으로 사진을 이 사약한 배틀 조르간 개트 하트터지르즈맨 다들이느라 친구들에게 소개할 생각입니다. 나이트 너타인 단일소드 나 단일소드 나타베나 그치죠. 하루트드 누지 니트월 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 지글까 해서 아홀트기모게트 그치. 2-р нь чигэрёгөө хийсэн ахуулах гээд ахуулах гэж байгаа гэсэн. 3-р нь чигэ хаги темоне ахуулах ёстой учраас. За чигэлс гэдэг темоне ахуулж болох учраас. За тэгэхээр энэ дээр болохоор үйл бүр холбоотойгийн нөхцлүүд орж ирсэн байна. Тэгэхээр бид нэр урд өмнөх хулан хойд үйлбэрүүдийг сайн хараад ажиглаад цохих холбоох нөхцөлийг тааруулж тавих хэрэгтэй байна. Жигэрс үг гэдэг юм аа тийм ээ. Ахуулж болдог учраас найз нартаа танилцуулна гэсэн ийм утга гарч ирэхээр байна. Тэгэхээр зөв ойлгох нь болохоор дүр байх нэ гэж. За, сүүлийн асуулт, 70 дугаар асуулт. Хариултуудын нэг ихнээс нь үзье. Нэгдүгээр нь Саянганаас Сашинжин бамбуул пэвс үсмэнд энэ гэрэл зургийн газар яах нь. Зураг авдаг аргыг сурч болно гэж. Хэвэрсэн юмнида. За, хоёр дахь гол нь сажины маамыг тэлж анамян ташиж игөөд тэмнэ да.
그래 타득득고 대가득고 좋았나 했지, 되미. 손님은 특별한 준비 없이 사진 관에 가도 됩니다. 팀 언츠가 팀 빌트리고 야마르는 빌트리고가 인조르신들 아침 아침에 왔을 뻔나. 자 두루트는 올라. 손님은 기다리지 않고 사진을 찍을 수 있습니다. 오실루백신 훌륭하고가 조르가 꼴다. 저희들은 어떨? 골도를 하려 또 한. 이런 대기스트 이렇게 골도트가 나를 그렇게 돼. 골도트가 나랏 어떤 준비 없이 가도 옷도 해주고 화장도 해주고 머리도 해주다. 누리긴 못다, 옷이긴 싸다, 없지. 제들레도 그때 혹시라서 이런 게 대기스트 골도가 나를 갔을 때 자, 비트는 아솔토다 어제 도스라. 자, 비트는 선수였대 아론드가 서른이 그 소득 비트는 속대일에 자, 이는 아솔토도 그때 보수 타릴세라가 뭐든 뭘 할증고에 우리들이 혹자 오르트와가 되게 다 간자르 그렇게 어르들 안할때 사인 선수죄지 이는 하루튼다 주 하루자 터내게 되게 이는 하루튼다 혹여부터 이는 야구주가 선수주가 할증이래 마치 안할때 사인 선수권 보수 타릴세라는 데서 봐서 할증고에 오르트와가 미치고지. 자, 그래서 비트는 이는 우다 өгдөг энэ хилцүү мэдлгүүд болохоор ихэвчлэн баймжтдаг хэрхэн илэрч байгаа тухай голдол үүссэн байгаа. Амын холбоо нөхцөл зарим нэгэн энэ төгс нөхцөлийн тухай бид нэр үзлээ. За мөн бид нэр уншигчлалтын асуултуудыг үзсэн байгаа. За уншигчлалт энэ шалгалтын асуултууд бас харьцангуй танил байж магадгүй. Ягаад гэхээр бид нэр урд өмнө ийм төрлийн асуултууд дээр ажиллаж байсан. За эхнийх нь болохоор бид нэр хаалтанд зөв хариултыг нөхөх байсан бол мөн текстээ агуулгатай ижил агуулга бүхий нь хариултыг сонгох байгаа. За тэгэхээр бид нэр энэ асуултуудад зөв хариулахдаа юуны өмнө нэгдүгээр энэ текстийнхаа агуулга текстийн ерөнхий утгаа сайн тодорхойлох хэрэгтэй. Мөн түүний дараа энэ холбоос үг өгүүлбэрүүдийг холбож байгаа холбоос үгнүүд өгүүлбэр дотор байгаа энэ холбох нөхцөл өөрөөр хэлбэл энэ зэрэгцсэн болоод Усарсан нийлэмлэг хөлбөрүүдийг хэрхэн холбоотж байгаа тухай сайтар харж зөв хариултуудыг өгөх нь шаардлагатай гэж хэлэх байна.